2020 онд цар тахлын нөхцөл байдлаас шалтгаалan жижиг дунд үйлдвэр эрхлэгчдийн зээлтөлөлтийг хойшлуулсан. Мөн зээл олголтыг ч зогсоогод байсан юм. Харин энэ жилээс эхлэн бизнес эрхлэгчдийн дунд сонгон шалгуулалтыг явуулж зээл олгож эхэлсэн байна. Өмнөх оноодод зээл авагчдын иргэн төлөлдөөр санхүүжүүлэхэр болсон гэдгийг мэдгдлээ. Ирэх 2023 оны хугацаанд бол 54 одоо тэрбум төгрөгийн одоо санхүүжилтийг бол төсөлсөн байгаа. Гэхдээ энэхүү санхүүжилтийг бол улсын төсөв тусгалгүйгээр өмнөх оны одоо жижиг үйлдвэрлэлийн одоо энэ одоо зээлүүд авсан эдгээр одоо бас бизнес эрхлэгч нарын одоо иргэн төлөлдөөр санхүүжүүлэхээр бол одоо болсон байгаа. Монголд маш олон одоо худалдааны төвүүд үйлдвэр санаад явуулж байна. Гэхдээ яг одоо яг зөвхөн Монголд одоо үйлдвэрлэсэн гин чиглэлийн одоо бүтээгдэхүүн үйлчлэгээнүүдийг одоо худалдаалдаг ийм одоо нэг шин захтай болох шинж хэн төвтэй бол санаачлагуудыг манай бизнес эрхлэгчсэн манаас гаргаж байна. Энэ жилийн хувьд бол нийтдээ 601 төслийн 82.5% төгссөн тийм төслүүд ирсэн. За үүний бид нар сонгон шалгуулалт журмын дагуу хийгээд одоогийн байдлаар 161 төслийн 18.94%-ийг санхүүжүүлэлтээр ингээд явж байна. За санхүүжүүлэлт одоо 100%-тай хөвж байгаа. Цаашид төр засгаас жижиг дунд үйлдвэр эрхлэгчтэй хамтын ажиллагаагаа сайжруулж, тухайн компанийг хөгжүүлэх, хүний нөөцийг чадвархжуулах, менежментийг нь сайжруулах чиглэлээр олон улсын төсөл хөтөлбөрүүдийг хэрэгжүүлэхээр төлөвлөж байгаа гэлээ.